Йоо йоо йоо. За, сайн байцгаана уу гээд маш удаан хугацааны дараагаар дараагийн бичлэгийг эхлүүлж байна. 2017 оны 12 дугаар сарын 10 баха. Санахгүй байна. Оо, за. За яа, 10 юм 11 л ах. Тэгэхээр яг одоо Калининградын паркуудын нэгэнд ирсэн байна. Манай хот нийтдээ 3 парктай. Тэгээд би алсын харагчаас маш их айдаг. Гэхдээ энэ удаа ганцаараа сууж үзье гэж бодоод ганцаараа суучихсан байна. Ер нь бол хүмүүстэй сууж байсанаас илүү ганцаараа суусан дээр юм байна. Хүмүүстэй суугаад байхаар ёо яана. Ямар юм бэ? За тайван. Хүү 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 хүү. За. Нэг иймэрхүү. Харанхуй болохоор юу ч харагдахгүй байна. Вау. Хот нэг иймэрхүү харагдаж байна. За. Уул нь би өдөр суусан бол гоё харуулахгүй юу? Нэг иймэрхүү зураглалтай. Чи нэг чи. За. Хайсан уу? Аа, яа яна. Хөө, ямар өндөр юм бэ? Яа, зогсож. Аа, зогсоогүй биш ээ. Би аа шүү. Яг зүгээр тийм. Йоо. За, ингээд одоо бараг дээр нь гарч ирэх чинь одоо яах чинь. Яг уу ер нь бол хамгийн сүүлийн бичлэгээ 16 оны 10 сарын 26-нд хийсэн байсан. Тэгээд айгу би бол Монголд очисон байхгүй 117 оны 100. Тэгээд Монголд очичоод айгу олон бичлэг хийсэн юм, бүр та нарт айгу та нар ч их хүн үздэг ч юм шиг. Тэр ч яах. Яг аюу гоё бичлэг хийн янзлан гээд би бүр бичлэг янзалдаг програм хүртэл татсан гэж одоо би тэгж гин үү би штэ. Гэхдээ гэрийнхээ компьютер дээрээ өөрийнхөө нүүрстэйгээр бас тийм компьютер. Тэгээд Монголд ирээд утсаа оролдож байгаад шинэ хувилбар руу шилжүүлсэн байхгүй 11 рүү миний хараг байсан гэсэн чинь аймар гацаад хурдан цэнэгээ алдаад тэгээд байсан болохоор нь би зүгээр яатсан байхгүй юу. Буцаагаад арга болгоц тэгсэн чинь хамаг юм. Миний бүр 2000 яана. Ямар өндөр юм бэ? Вау, гэхдээ гоё хараг. Гэтэл өндрөөс харах аймар юм аа. За. Тэгээд хамаг юм устаад гэрийнхээ компьютер дээр бичлэг янзалдаг програм одоо олдтаагүй байгаа. Тэгээд юу ч гэсэн айгүй олон минутын бичлэг хийж байгаа шиг байна. Аа, би айгүй янзалж сурнаа, нэрээ амлаж байна. Би бүр өнөөдөр ингэ зүгээр өөртөө айгүй зорилго тавьсан байгаа л даа. Тэгээд надаар сонь сайхан гэвэл энэ жил 3 дугаар курсд орчлоо. 3 дугаар курсд орно ингээд айгүй сүртэй юм болчихсон ч юус тийм байгаагүй. 3 дугаар курс баг миний хамгийн амархан курс байхаа. Нам харж байна уу? Тий, гоё гац. Тэнгэр ямар гоё юм бэ? Зураг авчих юм шиг. Өөрчлөлт ямар өндөр юм бэ? Иймэрхүү гэх юм байна. Би гэхдээ айцаа цогцож байна. Өөрчлөлтийн талаар ярих юм бол надад нэг сүртэй өөрчлөгдсөн юм байхгүй хаа. Тэгээд ер нь бол ингээд айгүй сонин шинэ нээлтүүдийг өөртөө хийсэн. Юу гэдэг чинь за яг тайлбарлавал айгүй цаг орно. Гэхдээ би сайн байгаа. Тэгээд анх удаагаа хийж байгаа, анх удаа гадаа хийж байгаа бичлэг болж байгаа юм шүү дээ. Анх удаа гадаа хийж байгаа бичлэг болж байгаа юм. Тэгээд эцээ эцэст нь гэрээсээ гараад овоо алхаж малхаад нөгөө дандаа гэртээ байнга гэрт хийжтэй өрөөндөө бичлэг хийдэг юм чинь овоо шинэ садыг юм харуулж байна. Уул нь өдөр байсан бол би та нарт илүү гоё харуулахгүй юу. Тэгээд би үнэхээр цаашдаа жинхнээсээ бичлэгээ хийгээ та нарт хүргээд явнаа. Гэхдээ жоох өөрөөсөө хичээл юм л да. Бусад хүмүүс болохоор нэг сүртэй заяа айгүй гоё камер мамертай айгүй лаг бичлэгээ янзалж манзалдаг байхгүй юу? Тэгсэн чинь би зүгээр гар утсаагаар. тийм ээ. Би бол далайн хажууд амьдар, далайн ч тэнгисийн хажууд амьдардаг байж бүр юус тэнгистэй бичлэг нэг ч хийгээгүй тий. За яг хийнэ. Тэгээд ер нь бол би мөнгөө цуглуулж байгаад удахгүй камер авч байгаа. Тэгээд гоё камер авахаараа гоё гоё бичлэг хийгээд гоё янзалж сураад та нарт сонирхолтой бичлэг хүргэнэ дээ. Сонирхолтой бичлэгнүүдийг хүргэхийг хичээнэ. Гэхдээ хэн ч үздэггүй юм мэднэ л дээ. За хэтэрхий их яриад ах шүү манай. Хүмүүсийн нөгөө бичлэгүүд чинь аягүй жоохон байд юм биш. Би болохоор аймар олон юм яриад хэн ч үзэхгүй байх. Өө нээрээ миний кабиныг харах. Манай кабин иймэрхүү, тэгээд иймэрхүү би ингээд битгий сууж байгаа. Юу ч харагдахгүй. Иймэрхүү одоо ингээд доошлж байна. Нэг сайн харагдахгүй энэ яриа дээр харагдчих. Тэ манай хот. Манай бичлэгийн чанар юм уу байгаад уучлаарай. Би утсаараа бичлэг хийдэг шүү. За ингээд миний бяцхан бичлэгнүүдтэй хамт байдагт миний канал руу канал гэж миний суваг руу орж үздэг та нарт маш их баярлалаа. Ингээд бургер маань эргэж ирсэн. Би одоо нүс үнэхээр идэхтэй өөрийгөө олон талаар нь хөгжүүлээд гоё байх болно. Тэгээд цаашдаа гоё бас зөвлөгөө хүргэхийг хичээж байна. Бүгдэнд нь зүгээр л аз жаргалтай байцгаарай. Тэгээд та нарыг инээгээсэй гэж хүсэж байна. За энэ удаагийн бичлэг ингээд дуусгаад баяртай.